Баяр наадмын өмнөх иргэдийн хурлын төлөөлөгчд хуралдаж зарим нэг асуудлын талаар хэлэлцэн ярилцсад тогтлоо. Энэхүү асуудлаас дурдвал аймгийн 2019 оны газар зохион байгуулалтын төлөөлгөөний тухай Солон хороолын 120 айлын орон сууцыг иргэдэд өмчлүүлэх худалдан борлуулах асуудлын талаар мөн нутгийн удирдлагын байгууллагын улс төрийн албан тушаалтны ерөнхий бүтэц ангилал зэрэглэл оронтой батлах тухай гих мэт асуудлыг авч хэлэлцснээс Солон хороолын 120 айлын орон сууцыг иргэдэд өмчлөх түрээслэх тухай асуудлыг 1 метр квадратын үн их байгаа учраас Монгол банктай ахин хилэлцгээр хойшлууллаа. Мөн аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчд 9-р хуралдаан 2019 оны 7-р сарын 17-нд дахин хилэлцгээр болжээ. Ингээд дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Ээлжид 9-р хурлаар 2018 оны төсвийн гүйцэтгэлийн дүн авч хилцдэг. Энэ тагс жилийн хурлаараа энийг хилцэж байна. За Монгол Улсын хэмжээнд бүрчсэн бодлогын хилцүүлэг гэж томоохон хилцүүлгүүд явагдсан. Энэ хилцүүлгийг бол одоо 2 үе шаттай аймгийн хэмжээнд явуулсан. 2 үе шаттай явуулахад Эхний удаа бол маш их цөөхөн хүмүүс оролцсон байгаа. Болго тодорхойлогчд энэ дотор аймгийн хурлын төлөөлөгч, сумын хурлын төлөөлөгч, дарга удирдлагууд гэдэг цөөхөн оролцсон болов. Дараагийн удаа бас бид энэ асуудал 560 хүнийг оролцуулснараа бол бодлогын хэд хэдэн чиглэлийг гаргаж ирж, агаалтайчууд одоо цаашд баруун бус нутгийг яаж хөгжих юм? Дээр нь одоо алтайчууд яаж хөгжих юм? Энэ одоо бүрчлсэн хөгжлийн бодлогод алтай нутгийн өөрийн одоо үндсэн чиг бодлогыг гаргаж одоо томоохон гол зорилтуудыг бол бид тавьж энийг үндсэн хөгжлийн газарт албан тоотоор одоо хөргүүллээ. Ингээд бүрчлсэн хөгжилд бид одоо ямар чиглэл өөрөхтэй хандхаа гэдэг асуудал байгаа. Алтай нутагт байдаг одоо барилгын материалын үйлдвэрлэлийг одоо бид өргөн дэлгэр хөгжүүлэх боломж байгаа. За дээр нь одоо бас манай эдийн засгийн гол үндэс суурь байдаг би мал аж ахуй гэж одоо үгэндээ байнга ярьж идэг. Энэ мал аж ахуйн салбарын одоо түүхийг боловсруулах, ноос ноолор боловсруулах, арьшир боловсруулах. За мөн дээр нь одоо бас махны чиглэлийн үйлдвэрүүдийг бол орон нутгийн хэмжээнд бид одоо бас бодлогоор одоо хөгжүүлэх эн чиглийг барьж байна. За манай аймагт газар тариалангийн тухайд бол одоо талбай хэдий байгаач услагатай газар тариалангаараа улсын хэмжээнд алтайчууд бол бас өндөр байр суурийг ийзэлдэг. Аймгийн хэмжээнд туучин 17 услагийн систем байснаас одоо ашиглагдж байгаа хэрцүүгүй цөөхөн байгаа. Энэ бодлогын хэмжээнд бид бас Азийн хөгжлийн банкнд хандаж за дээр нь засгийн газар Азийн хөгжлийн банктай гэрээ байгуулсны хүрээнд одоо төрийн өмчийн оролцоотой 2 услагийн системдэр бол хөрөнгө оруулалтыг хийхээр одоо ажлууд бол судалгааны ажил явагдаад ер нь одоо нэлээх үрдөнтэй болж байна. Хувийн хөвчлийн хөрөнгө оруулалтын услалтын системийн хөрөнгө оруулалтыг бас дэмжиж ажиллаж байна. Өвгөрөө бид нэг наст болон олон наст ургамлын өрийн аж ахуй байгуулах энэ чиглэлийг одоо бас гаргаад чиглэл гаргаад ажиллаад эхэлсэн байна. За энэ мэтчлэн одоо бодлогын хувьд одоо цаашд хийж хэрэгжүүлэх томоохон ажлууд байгаа. За Монгол улсын хэмжээнд одоо бас төмөр замын хитийн зураглал байдаг. Энэ зураглал одоо хитийн тэглэгийн төмөр зам орж ирэхэд бол Дэлгэр сумын нутаг таашир жаргалан ингээд байвал гээд Ховд аймгийн чиглэлд явж байгаа төмөр замын чиглэлийг бас одоо бодож тооцож энэ чиглэл рүү бол бас шив бодлогын шинжтэй ямар одоо дараа хэмжээ байх вэ сүршлийн бүс ямар байж болох вэ үйлдвэрлэл яаж хөгжиж болох вэ гэдэг чиглэлийг харж төрүүлэгчтэй хурал өчтөр шийдвэрүүд гаргасан байгаа. Алтай аймгийн цагдаагийн газар нь баяр наадмын өдрүүдэд өндөржүүлсэн бэлэн байдалтайгаар 100 гаруй албаа авч хард иргэдийнхээ аюулгүй тав тогтой наадах боломжийг хангажилсан. Энэ хугацаанд хэв журмын явган болон автомашин тэргүүллийн 6 албаа авч 4 олон нийтийн цагдаа өөрөг гүйцэтгэн 8 зөрчил илрүүлж арга хэмжээ авчээ. Мөн цагдаагийн газар тэмд хэргийн шинжтэй 7 өргөдөл гомдол мэдээллийг хүлээн авч 1 гомдол мэдээллийг хэрэг бүртгэлийн хэрэг нээхээс сатгалзах саналтаагаар прокурорт гүргүүлэн 6 гомдол мэдээллийг хуулийн хугацаанд нь шалгаж шийдвэрлсэн байна. Хэрэг бүртгэлийн 92 мөрдөн байцаалтын 11 зөрчлийн 27 хэргийг шалгах ажиллагааг явуулж байгаа байна. Амралт зугаалга ихсэнтэй холбогдуулан цагдаагийн газраас дараах санамж анхааруулгыг ард иргэддээ хүргүүллээ. Цагдаагийн газраас 2019 оны 7 сарын 8-ны өдрөөс 7 сарын 15-ны өдрүүдэд буюу баяр наадмын баярын болон амралтын өдрүүдэд иргэд байгууллага аж ахуй нэгжээс 15 дуудлага мэдээллийг хүлээн авч хуулийн хугацаанд нь шалгаж ажилласан байгаа. За энэ хугацаанд замын цагдаагийн засгаас 780 тээврийн хэрэгсэлд үзлэг шалгалт хийж за 116 зөрчил илрүүлээд 103 хүнд 563 мянган төгрөний торгуулийн арга хэмжээ авч ажилласан байна. За мөн согтуугаар тээврийг хэрэгжүүлж одоо төч авсан 7 зөрчлийг илрүүлээд 6 жолоочийн эрхийг нь төтөлцүүлж торгуулийн арга хэмжээ авч за 1 иргэнийг жолоочийг байршуулж тээврийн хэрэгслийг нь түр саатуулж ажилласан байна. За улсын хэмжээнд зохион байгуулагдаж байгаа орон нутгийн зам хөдөлгөөнөөс айл 2019 за яарад яхав дэ айны хүрээнд тус газрын замын цагдаагийн засгаас Ховд, Баян өнгөрийн чиглэлийн улсын чанартай замууд дээр хөдөлгөөнтөр постоор ажиллаж бас
эрэг жолооч нь ухуулга яриа хийж за зам тээврийн хосол хэрэгээс урсан сэргийлэг чиглэлээр санамж сэрэмжлүүлгүүдийг бол таран ажиллаж байгаа. За мөн баяр амралтын өдрүүдэд бол за мөн энэс оч гэсэн бас аялал зугаалгын цаг эхлэлтэй холбогдуулаад бас байгууллага аж ахуйн за иргэд за анги хамт олноороо гэр бүлээр зугаалгаар аялаар явах тохиолдлууд нэлээдгөх байдаг. За үүнтэй холбогдуулаад бас гол устай нуур цөөрөмтэй газруудаас газруудаар одоо жишээлбэл Жаргалан Тайшир сумын цагдаа хэсгийн албаагчд бол тогтмол байнгын эргүүлэх гэж за голын эрэг дагуу одоо аялал зугаалгаар явж байгаа иргэдийн аюулгүй байдлыг хангах чиглэлээр хян шалгалтын ажлуудыг хийж бас ухуулгын яриа санамж сэрэмжлүүлгүүдийг таран ажиллаж байна. За иргэдтэй бас сэрэмжлүүлэг болгоод эхлэхэд за аялал зугаалгаар явж байгаа иргэд маань бас голын эрэг дагуу бага насны хүүхдийг тоглуулахгүй байх. За бага насны хүүхдтэй тавих хараа хэмнэлтийг сайжруулах. За аялал зугаалгаар явж байгаа иргэд маань бас согтууруулгуудаа хэрэглэхгүй байх. За согтууруулгуудаа хэрэглэсэн нэгэндээ бол анхаарал хэмнэлтийг сайн тавих. Согтууруулгуудаа хэрэглэсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодож замын хөдөлгөөнд оролцохгүй байх. За тээврийн хэрэгсэл жолоодож замын хөдөлгөөнд оролцоод аялал зугаалгаар явж байгаа жолооч нь бас замынхаа орчин нөхцөлийг сайн судлаж байж аялал зугаалгаар явах тал дээр бас анхаарах шаардлагатай байна.